Үзэн ингээл нүү нэг таа нарын урд өгөө нэг PC ажиллуулдаг Мэклижин сууж штэ. За тэгээ сайн бацхан хүмүүс үзэг штэ ингээд Мэклин эргээд ирлээ за тэлэр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Юу хийх гэж байна вэ гэхлээр PC-гээ дахин ажиллуулах болно. Интернет кафег дахин ажиллуулах болно. Тэгээд энийг бүр маш олон бүр маш олон бүр маш олон хүмүүс энэ тоглоомд дахиад тоглох гэсэн учраас би дахиад тоглож байна. Ер нь энийг бүр цааш ер нь Minecraft episode өдр шиг бүр сурал олгоод оруулна гэсэн төлөвлөгөө бодолтой байна. Тэгээд ямар ч байсан одоо хэдүүлээ эхэлцгээе. Тийм ээ, бид нэр PC-ийн дээр иргэн ирлээ үзэгчтэй. Yes. PC-ийн дээр ч яг гэртээ иргэн ирлээ. За тэгээд ямар ч байсан одоо хэдүүлээ сайхан. Би өлсөж ийн бас хөрхөн. Та унаад итчихээ. За тэгээ болоо. За тэгээ хүмүүсийн ерөөхдөө комментиг ерөөхдөө уншсан. Тэгээ тэгсэн чи ерөөхдөө хүмүүс яг юу гэж хэлсэн байноуг гэхэлэр PC-ндээ бас нөө компьютероос илүүтэйгээр аркейд тоглоом байдаг да ингээд тэгээ тоглоод тийм тоглоом нээвэл их ашигтай шүү гэж хэлсэн байгаа. За тэгэхээр одоо хэдүүлээ түүний нээ. Түүнийг худалдаж авъя. Аа манай PC тийм тарагдчихээн. За хэдүүлээ. Энэ үнэ тэг яагаад ингэж яг ингэж сонир гацэн энэ ингэж хогтой байгаад ий тийм бэ юм уу? Энэ энэ хамгийн сүүлд гарсан зав өрний бахта. За хэдүүлээ эхний хэлчэнд энийг бодлооч аа. За тэгээд хэдүүлээ нөгөө нэг байшинга нэг хэрэгтэй. Оо энэ нь штэ. Building development. За энийг бодлооч аа. Энийг бас судалтаж авна. Яа, мөнгөхгүй болчихш бай. Залуусаа. Мөнгөхгүй болчихш бай. Миний галтгаан нэгтсэн үү? Оо! Нэгтсэн биш үү? Гэхдээ энэ ажиллуулдаг хүн алгаа. За, ямар ямар юм нэгтснэг арай. Оо, за. Ийшээ баг юм нэгтсэн байна. За, энэ за ийшээс орчлохгүй байна. За, хэдүүлээ одоо бисиг нээцгээд хэгжиж хэдүүлээ. Ашиг олно шүү дээ. За онгорхоо шүү, онгорхоо, онгорхоо. Тэгээ манай PC-гээр үйлчлүүлээрээ. Оо миний нэр шин тоглоом манад ирсэн байгаа. Тэгээд энэ тоглоомыг бас энэ тоглоомоор бас тавхан тоглож болно. Эргүүлээд, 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 эргүүлээд хөрхөн болно тань. Яй! Ваасаа, дэг. За хүн орж ирж гин үү? Хүн орж ирж гин үү? Хүн орж ирж гин үү? Онгорхоо. Яй, мана. Ах, ах. Яй. За өнөөдөр мана хамгийн анхны үйлчлүүлэгчтэй. За би энэ нөгөө юу тоогооч олох хэрэгтэй байна. Анх удаа шууд 2 мана өндөр ирж гин да. За, наах хүн мөнгө төлнө үстэ. Мөнгө төлчихнө үстэ. Тэгэл Яа, за $136. Оо манай энэ бас скейт тоглож байна. За энэ өрөөг авцсан юм чи хэдүүлээ. Энэ өрөөг нэг сайхан нэг PlayStation-ийн өрөө болгох юм. За манайх шууд нээлттэй. Ой ой, энэ за энэ яг яадаг хар би энийг яг яадаг юмсаа мэдхгүй байгаа. Энэ яг яах гэдгийг би сайн мэдхгүй байна. Яг Үшин чи яах гэдгийг Мо ах гэтам. Ёй. Мөнгө өгөрөө. Хи одоо яах гэт юм. Мөнгө өгөлтөч. Чи мөнгөгүй ядчих чи миний тэр $700 молтрыг харалта. Би бүр амар ядуу яа юм ана. Энэ бол нилээ мөнгөтэй гараа тэр өмсөн увц муцнаас нь бол чи энэ үүшлүүлэгч цаад болно гэж яахгүй шүү. Яваар оч. За манайх шинэ тоглоом авсан байгаа шүү. Залуучуудаа Kong of Kong тавхан ороо тоглож болно. За энийг ерөөсөөр би хэн жоохон хүмүүсийн нүдэн жоохон ийл болгоно. Тэгэхгүй бол энийг хүмүүс тоглохгүй байна. Энд тавина. Тэгэх юм бол арай илүү хүн тоглоно. Яа. За энийг постэр авчин гутаа. Яа за манай Баян Баачка өмнөхдөр хэдэн доллар ч өглөө дөө. За энэ энд тавьсных их үр ашиг их гарч байгаа маа. Оо энэ дотроо мөнгө төлчихсэн юм шүү дээ. Гарахта мөнгө төлдгөө юм шүү. Яа, ёстой sorry би нэг амар муха гарахта мөнгө төлдөг гэдэргээ ботцсон.
бичсэн чи. Ой, манай Баян Бачка мөнгө төлнөстэй. Ой, мөнгө төлсөн сая. Unfair attack гинэ. А? Ой, энэ муу хулгайч ороод төрлөө. Ну ты яах гээд орж ирээд байгаа энэ. Муу чи яах гээд орж ирээд байгаа юм бэ ой. Ой. Яа мэдө. За 1200 доллартай. За яг энэ хүмүүс. За энэ одоо энийг тоглохдоо шууд мөнгө. Энэ ямар удаан тоглож юм их мөнгө өгөх байгаа. Ма тэр яг ингээд яг энэ данх оо энэ ара. Валер цаваа. Яах гээд байгаа юм бэ чи? Би энэ нэг хамгаалагч авнаа шиг. Амаг юм авт. Оо, ширээгээ бүхэлд нь авчлаа штэ. Гай бэ. Оо, за зэ энэ энэ хэсэг бол батггүй болсон. Чизкейк гэдэг нэрийн брэндтэй. За болцсон. За манайхаар үүслүүлээрэ. Энэ муу хулгайч юм гэж ирж штэ. Цохор аны нөө. Ах гэтхэн бай. Ол манайх руу орох гээгүй л юм л та. Гэтэ яах. Зүгээр зүгээр. What happened to my computer? За 9 цаг болж байна. Тэгээ 9 цаг болж байгаа юм чи өөрөө. Үсгийг хаах цаг нь болцсон юм шиг өндөө. За чи суугаал байлээ шүү дээ. Миний нэр өдөр тутмын амьдрал нэр унтаал босоол бисигээ бисидээ орж нэг хэдийм авчаал нэг ажиллуулчаал тэгэл уцаж орж унтах тэгэл болоо. Өөр юм байхгүй байхгүй. За нөгөө нэг манай хамгийн сүүл гарсан гар хамгийн ихэнд орж ирэх чинь яа нүд мүд нь яц юм. Сарвагч юм ааш. Өөнес орж ирсэн юм шүү дээ. Окей, тэгээ мөнгө төлөө сайхан үйлчлүүлцэхээр boys. За дэлгэцээ авчи. Энд яга тавьчлах гээ юм бэ? Энэ ширэн дээр ер нь юм тавьж олдох юм уу? Үй. Ер нь үй. Ер нь юм тавьж олдох юм уу? Болохгүй шүү дээ энэ. Эн консолыг ч гэсэн тавьчлахгүйсэн шүү дээ. Оо, PlayStation интернет гэж тустай. Арай юу ээдхэн бишүс. Бэдэм бишүс дээ. Оо, цэгэр өгтөө олчлоо шүү дээ. Nice. Гүби нэр файн болоогүй байж ич бас нэг өрх юм авахгүй л хэдэг гарш бай. Яг тээ бас нэрээ. За энийг ер нь консол биш олгоно зүгээр. Шиг зүгээр энд зүгээр PlayStation тоглолч юм дөө. Энэ консол бол бас ягаад ерөөсө ширэн дээр яг тавигдахгүй байгаад байна. Консол. Энэ миний юм одоо туучих үдээ энэ бас. Оо энэ муу хулгайчаар ирсэн юм шүү. Оо. Би нэг бүр нэг харахаас бүр зодмор санагдаад байна. Энд дэр яага консол тавьчлахгүй байгаа юм бэ? Консол тавьдгаараа тийм тустай юм бэ тийм шүүс дээ. Аа? PlayStation тавьдаг юм байна уу? Ой, өнөөдөр хулгай чи мард төрчихсөн шүү. Ой, гэлс гараарай. Хаттана. Ок. Йоо, зүр PC ёо. Хамгийн хэрэгтэй юм тууцсан ба штэ. Workers оо энэ биш. Bodyguard, chief ин авах хэрэгтэй гэж. А за. Уцаа одоо. Оо за, хоёр хэрэгтэй хүн авсан шүү. Айгүй хэрэгтэй хоёр хүн авлаа. Хулгайч орж ирэхгүй. Яа за манай
Тооч бол нэрээ илүү хоол гэс хийлдэе чи. За манай бодиг ордоо арай. Яа. За за тэгээд энэхүү бичлэг юм аа үзсэн на бүгэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe өчөө дараарай. Тэгээд ямар ч үсэн өнөөдрийн эпизод дээр бас хэдүүлээ. PC-гээ ер нь бол бас хөөхөн хөгжүүлчлээ тийм тэгээд ямар ч үсэн энэхүү бичлэг юм аа бүгэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк мөн subscribe өчөө дараарай. Тэгээд би ингээд ер нь бол та нарыг байхгүй дараагийн эпизод энэ ингээ гарахтаа ерхэт бол нэлээ хөгжцсөн гарах байх шүү заяо. Энэ тоглоом моглоом шинээр аваа тавьсан. Тэгээд ер нь бол нэг тиймэрхүү гарах байх гэж бодож байна. Тэгээд энэ ер нь одоохондоо түр хэрэглэхгүй байгаа юм чинь энэ PlayStation-ээ зарнаа. За тэгээд бичлэг юм уудсан бүгд маш их баярлаа. Тэгээд Йоо! Би cancel дарчлаа шьт. Йоо. За за тэгээд баяртай үзөгчтэй. Peace out. Ай яя.